Por! Po! Por! Poc! Por! Poc! Por! Porțăg! Por! Po! Хамгийн том нутаг дэвсгэртэй аймаг. Төв аймаг. Төв аймаг арай биш юм байна. За, шипи өгөхгүй. Өөр ханга. Өөр ханга биш юм байна. Хүйтний оргил гэж хаан байдаг вэ? Хүйтний оргил гэж хаан. Эверест. Эверестэд. Эверестэд хүйтний оргил гэж байдаг юм байна, тэ? Жомолунг маа. За, юу вэ? За. Хүйтний оргил. Хүйтний оргил гэж. Зүйтгэв. За, хариулт байхгүй дооцъё. Хүйтний оргил гэж алтай таван богдод байдаг юм байна. Чакак нэвтрүүлэг.